За өглөөний мэд. Атганбаатар маань өнөөдөр та нарт Манаарагийн майнингийг танилцуулж утсан. Би тэр групп дээр нийлэлцсэн байгаа. Гэхдээ ингээд бичлэг хийгээгүй. Бидний өмнө үзсэн бичлэг хийсэн энэ браузерын майнингаас юугаараа өөр вэ гэхээр шууд хөрвөх чадaltaй Манаараг криптовалютыг шууд боловсруулад биднэрт олж өгнө. Нөгөөдөгтөө ялгаагүй. Гэхдээ энэ сүүлд одоо энэ мэдээгээр 5 дуулна гэсэн шүү дээ. 10 сарын 5-нд нээлттэй хийсэн. Шинэ юм болохоор ороход гэмгүй хайп байсан ч гэсэн хилээд өгч байгаа дөө сүүлд зогссон ч хамаагүй. Гэхдээ энэ бол тэгж хурдан зогсно гэж бодохгүй байна. Яагаад тэгэхээр боловсруулах шатандаа яваад майнинг одоо 2 хоногийн дараа майнинг нэмэгдсэн шүү дээ. Тэгээд энэ шорфинг майнинг гэдэг хараад энд реклам үзээд бас нэмж хөрөнгөө нэмж болно. Өөрснийхөө сайтуудыг нэмж болно энд нэмж болно. Уул нь өртгөх нь их л бага юм байна. Тэгээд өөрийн рекламж байгаа сайтууд чинь ингээд игнээд гараад ирж шүү дээ. Одоохондоо энэ ажилд орсон гэсэн ажиллаагүй байна. За та нар мэдээж яг энэ өмнөгшгөө энд ордогшгөө бүртгүүлээд орчин. Би одоо дотор нь орцсон байна шүү дээ. Тэгээд орчихсныхаа дараа шинэ өөрийн чинь тасалгаа одоо энэ байна. Ингээ энд харагдана. Энэ тасалгаан дээрээсээ гол нь энэ линк сэрг татаж аваад найз нөхдөд явуулаад тэгээ яаж болно? Араасаа хүн оруулаа. Энэ дээр бол оруулах юм байна. Нөгөө браузер майнингтэй би харьцуулаад үзэхэд энэ өгөлт нь илүү байна лээ. Илүү байна лээ. Тэгээ бүр эцээ өрхөд нөгөө улаан асган байхгүй чөлөөтэй өгч юм. Энэ доор тавьдсан ч бас зогсохгүй өгчл байгаа юм. Чөлөөт. Энэ бол тэргээр онцлогтой. Нөгөөдгөөс илүү өгч юм. Энэ нь болохоор дутаад авах юм байхгүй. Юунда нэ үржүүлэхтэр нь аваад тахаар яг энтэйг ижлэх юм болно. Үржүүлэхтэр нь авч чадахгүй л энэс бага олзууралт явуулна. Олзуурч байгаа юм тэр манаараач одоо хөрвөх чадaltaй нэлээд дээгүүр бичиж байгаа крипто валют байхгүй. Тэгэхээр энийгээ цуглуулад цаашаа дансруугаа хийгээд байхад явандаа өсөх магадлал нь маш өндөртэй. Өнөөдөр нэг за нэгийг цуглуулсан байгаа дэр чинь урж 100 дахин ч юм хэд дахин ч өсч болно шүү дээ. Одоо бол харахгүй байна. Жилийн дараа хэдэж болох юм блэ. Тэгэхээр одооноос зүгээр бэлэн үнэгүй юм цуглуулад аваад дансандаа хийгээ хадгалж настройка гэдэг энэ дээрээ та нар perfect money pay-ийн дансыг хийн бүр тэр байтугай за энэ хэрэггүй. Тэгээ хадгалуулч. Тэгээд мөнгөө дараа нь татаж гаргахтаа ёстой нь хадгалуулсан perfect money pay-ээр нөө энэ евро гаргаж болох ш. Monero гэж байсан ш. Энэ веб модер энэ бичлээд Monero-гийн юу данс хийгээд тийшээ гаргаж болохоор харагдсан. Би нэг үзнэ. Одоо ингэж үгүй энэ дээр Monero-гийн дансыг хийгээд тэгээд шууд өөрийнх нь тэр одоо ямар дансанд криптонатор ч юм уу тэрнийхээ Monero-гийн дансыг гээд шууд тийшээ гаргаж болно. Тэр нь хамаагүй давуу талтай. Одоо бол энэ шинэ юм болохоор араасаа нь гол нь хүн оруулна. Тэгээд шорфинг сайтууд энэ нь ажилд орохоор тэрийн дараа л энэ дээр нэмэх тийм л хоёр вариант байна. Энэ болохоор зүгээр энд бүртгүүлж ороод одоо миний араас манайхан орцсон гэсэн байна. Тэгээ энэ хэдэн орцсон байна. Тэгээ эн чинь одоо чиний линкээр ямар хүмүүс орж үзсэн байна гэнгээ харж болно шүү дээ. Минийхээр ингээд ороод үзсэн хүмүүс одоо өчигдөр гэхэд энэ чинь нөгөө юу вэ?
Манай хэд ингээ орж гарсан нөө бүртгэлүүд ингээ явагдчихна. Өөрсдөө хэд ингээ хараа гэвэл өшөө юу. Энэ дээр байна. Чиний линкээр хаанаас ичнээ хүн орж үзэж чинь гэдэг нь энэ дээр байна шүү. Энэ дээрээс дүгнэлт хийхгүй. Одоо Google дээрээс их орсон байна да орж үзсэн байна. Google гэж Google хормос үзсэн. Асуулт. Хариулт байвал энэ дээрээ бичнэ. Энэ бол товчхон. Би ерөөсө дөнгөс сая нарийнда ингээд орж сонирхож байна. Зүгээр л бүртгүүлэл орчихсон. Тэгэл линкийг тавьсан байсан шүү дээ. Одоо ингээ ороход ерөөсө тийм ондог өөрчлөлт гараагүй байна. Энэ 10 сарын 5-нд дөнгөж нээгдээд 5 хоног юм байна. Тэгээ одоо сэлгэл явуулаад тэгэхэд араас чинь 30 хүмүүс орно шүү дээ. За товчхондоо юм байна. Тэгээ ийшээ ороорой. Араасаа хүмүүсээ оруулаарай. Энэ далимаар нь харин энэ рүүгээ нэг ороод үзчих. Энэ дээр би түрүү ягаад энээсээ дутхгүй олзууруулж яана гэж хэлж яана гэхээр хамгийн гол нь энэ үржүүлгэн дээр л тоглох хэрэгтэй. Энэ үржүүлгэн. За энэ 5 үржүүлэг дээр тоглоод юм дээ. Ер нь 5 тонн аль нэгийг тавьж байгаа азаа үзнэ гэсэн үг. Гэхдээ хэрвээ авч чаддгийм бол шууд 5 үржиж байгаа. Тэгээд 10, 20, 50, 100 хүртэл үржих үү. Тэгээд 100 үржихдээ хүн арай орохгүй илгүй гэтэл ороод байгаа шүү дээ. Ингээд энэ хин одоо 100 дотор энэ дээр таарна гэж ингээд бодож ордог юм бүүм. Бид нар бол хамгийн найдвартай 2 дээр бид нар орно. Миний зүгээр өөрийн бодол шүү. 2 дээр бол найдвартай алдахгүй ингээд яваад иж болно. Одоо сүүл тэгэл ингээд би дараалан ингээд аваад байна шүү дээ. Энэ чинь энэ бүгд чинь олзуурлж байгаа дэр чинь энэ дээр чинь нэмэгдээд байна гэсэн үг. Шууд нэмэгдэж байна. Тэгээ одоо сая 50-аад алдсан. Одоо ахаад энийг үржүүлж тавина шүү. 2 дахин үржүүлэн тавина авчвал буцаад багасгаад тавина. Би далимд болоод энийг нэмж хэлээд байна шүү дээ. Хэрвээ алдвал энэ 2 тооны хооронд 5 тэгтээ 4 болгоод тавина. Тэгэл авчгаар нь уцад ороо сарлаа. Өөрөөр хэлбэл хамгаалттай тоглож байхгүй. Тэгээ хамгаалттай тоглохдоо чиний энэ тоо чин томрох тусмал чи тавилтаа өсгөд тавина шүү дээ. Одоо нэг орон ингээ хэрэг уршаа явуучвал би энэ тоогоо одоо энэгээр сая гэж шүү дээ. Сая биш 10 саяар тавиад эхлэв шүү дээ. Өшөө нэг тоо уршаа бол 10 сая биш бүр 100 саяар тавиад эхэлнэ ш. Тэгэхээр тоо томрох тусмал та нарын тавилт томрно. Эн чинь маш түргэн цаашаа том өссөн шүү. Тэрийг бодолцоод гойхгүй араасаа хүн оруулаад энэ нэг цаг алдахгүй үржигтэр нь үржүүлээ яваад. Тэгэхгүй хамгаалдаггүй хитрхи шунаа том тавьбал алдвал тэгээд одоо хэцүү шүү. Тэрийг анхааруулъя.